Зөв билгийн тулаан Монгол нэвтрүүлэгт тавтай морилно. Энэ бол телевизийн гайхамшигтай төсөл. Манай нэвтрүүлгийн бааtruуд бүгдээрээ бодит хүмүүс. Хувь тавиланч тэр, намтар төвхөнч тэр, сэтгэл хөдлөлөнч гэсэн ялгаагүй. Тэд нэр хүн цорилуудтай нүүр тулж, өөрсдийнхөө авиас чадварыг бидэнд өдрөөс өдөрт батлан харуулсаар байна. Ингээд шин сорил эхэллээ. Хүлээн авна уу. Зөв билгийн тулаан Монгол. Үзэгчдээ зүүн билгийн тулаан Монгол шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Манай энэ удаагийн сорил эхлэхэд бэлэн болсон байгаа. Энэ хөшгний цааныг эрхэн байгаа. Энэ ямар хүн болох вэ гэдгийг манай зүүн билэгтнүүд мэдрэх ёстой байгаа. Ингээд энэ эрхэмтэй уулзцгаая. Сайн байна уу? Сайн байна уу? Манай сорилын урилгыг хүлээж аваад ер нь хэр догтлсан бэ? Мэдээж яг энэ нэвтрүүлгийнх нь өөрийнх нь одоо чансааны хувьд бол би маш их том ихтгэл өгч байгаа учраас маш мундаг нэвтрүүлэг, маш мундаг цохон байгальтай гоё хийж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт болохоор ер нь хүн өөр өөр ихөлт тухай сонсгож байгаа хгүй. Надад миний тухайл сэдв хамгийн сонирн байдаг учраас. Надад таалагдсан. Энэ 6 дахь мэдхүү зүүн бэлэгт итгэдэггүй. Тэгээд хуучин бол итгэдэг хүн чи одоо ерөөсөө бас хамгийн яойтой юм байл шүү дээ, тий. А одоо бол итгэдэг хүн чи хамгийн яойтой болох гэдэг шүү дээ. Тэгэхээр чи итгэл Тэхэсүр арга баг. За тэгэхээр манай зүүн бэлгэтнүүд таны гарыг мэдрээд таны талаарх одоо мэдээллийг мэдэрсэнд ярих хэрэгтэй юм байна. Магадгүй таны хүн амьтан мэддэггүй нууцлагыг юм чинь дийлгчүүл яах вэ? Тэрнээс айж юм. Ер нь ол альва би нэг тийм хүн л айвал бүү хий те. Айвал бүү хий. Хийвэл бүү. Тэг хийхгүй л те. Оролцогч хөшгний ард сууж зүүн бэлгэтнүүдэд зөвхөн гараа өгөх юм. Гарын тед яавалчиг яаж болно? Тэ би таны гарыг нэг барьж үзэж болох уу? Өөр л юм бити барьгаад үү? За. За энэ хуруунууд бол хийлэн дээр бүжгэлдэг хуруу гэж би ойлгож байгаа. Энэ бүжгэлдэг нь энэ болохоор нөгөө юу дардсан шүү дээ, тийм. Тэгвэл дардгийн манай зөв билэх нь өнөөдөр бол мэдрэх хэрэгтэй юм байна. За сорилд орох билэн үү? За зөндөө хүлээлээ. Тийм зөндөө бас бэлтлээ. За амжилт. За оюухандаа амжилт. За. Сорилын үеэр оролцогч ярьж болохгүй. Сорилыг шударга явуулах үүднээс оролцогчийн гарт ямар нэгэн гоё чимэглэл зүүлгээгүй болно. Тэрээр зөв бэлгтнүүдийг төөргдүүлж чадах болов уу? Зөв бэлгтнүүд оролцогчийг дүрсэлж гайхшруулах болов уу? Сорилыг хөдлөгч хос баяр чанга ярагчаар удирдах юм. Ингээд сорилын талбарт зүүн бэлэгтэн анау дарыг хүрэлцэн ирлээ. Энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа өдрийн мэнд. За би танд сорилыг танилцуулъя. А таны хажууд байгаа хөшигний цааталт нэгэн эрхэм байгаа. Аа. А тэр хүний талаар хэрхэн юу яаж мэдэрч байгаагаа л хэлэх ёстой юм. А харин наад хөшигний чинь завсар манай хөшигний цаана байгаа эрхэм танд гараа өгөх ёстой байгаа. За гарных нь энергиэр энэ хүн ямар хүн болох эн хүний талаар мэдэрч байгаа зүйлээ бидэнд хэлэх ёстой. За би юмаа засчаа тгээ хэлүүлээд хөө. За болно. Тэрээр сорилын даалгаврыг сонссныхоо дараа өөрт хэрэглэгдэх эд хэрэглэлийн тусламжтай бэлтгэлээ хангаж эхэлсэн юм. Заримдаа түүний хийдэг зан үйлүүд үзэгчдийг айж имэйл гэж цочирдоход хүргэдэг үлээ. Харин энэ удаад түүний ямар үйлдэл биднийг гайхшруулах болоо. Эмхтэй хүн. Ингээ мэдрэхэд нэг юм зөөлхөн ааштай, дулаахан эмхтэй хүн. Цайвар царайтай. Түр орж ирснээс хойш нэг дуунуу сонсогдоод ах юм. Нэг юм нэг юм хуайтад. Амьдралын асуудалд хандахтаа нэлээд дотгошоогоо зантаа хүн. Хүмүүст харагддгаасаа өөр. Хүн болгонтой найз юм шиг хэрнэ дотны одоо бүх зүрх сэтгэлийн мэддэг хүн маш цөөхөн. Буруу юм хтэ. Тэгсэн ирнэ хүн болгонтой таалагддаг, хүн болгонтой найзууд.
хүн болгонд улаахан харагддаг. Тэгсээр нэ тэр гурван эмхтэй өмнө л уурч чаддаг. Нэг жоохон охин харагдаад ах юм. Жаахан охин харагдаж байна гэхэд хээж хүсгүй эхэд баярлсан юм. Учир нь гэр бүл нь үнэхээр хөөрхөн охинтой болохыг хүсч байгааг нь түүний хүссэн болсон охины дүрийг зөв билэгтэн харсан юм биш байж. Бараан биш юм шиг үстэй. Ингээд ийм цацагтай цагаан цацагтай ирээн иймэрхүү дүү палачтай ч юм шиг. Зураг ахын энэ нь тгсэн ирнэ. Өөрийнх нь багын зураг юм уу та гэмээр. Цагаан амстай. Чичгэн ирээн сандалтай зураг. Гэвч зөв билэгтэн хэний тухай мэдээллийг бидэнд өгч байгааг ойлгосонгүй. Магдгүй хийлч бүсгүйн багын дүр зураг харагдсан байж болох юм. Нас нь 30 гарсан. Аа. Тэгтээ наснаасаа залуутар харагддаг юм хэвчтэй. Ажил мэрэгжлийн талаар мэдрэгдэж байгаа юм байна уу? Түрүү надад орж ирэхэд харин нэг дуу сонсогдоодсан. Би ерөөсөө өвгийн шуурж авах гад ерөөсөө чадахгүй. Түрүүн тэн зогсож байхдаа аялал зогсоодсан. Үнэхээр хийлч бүсгүйн уянгалаг аялгууны хөгийг зөв билэгтэн мэдэрсэн биш байж. Үггүй хөгөг шиг юуг илэрхийлж байгааг ойлгож төвдөхгүй байна уу? Тайц хүмүүс олны нүдэн дээр жүжигчин дуучин гэхэд аль аль нь хамттай ач юм шиг. Өөрөө айгүй юм юм болгоныг амар юм хийх дуртай. Өөрөө бүгдээр ингэж чадна, хичээн сурна гэж өөрөө дайчилдаг юм хтэй хүн. Гэр бүлийн амьдрал нь 100% төгс гэж би хэлэхгүй. Мэдгүй. Бага ч юм шиг байхгүй ч юм шиг байхаараа хэрүүлтэй ч юм шиг. Нэг л нэг юм сайн уу. Хүмүүсийн нүдэн дээр л хүнтэй байж харагддаг хүн шиг. Альва юм жоох өвөл итгэх хандлагатай. Өөрийнхөө үзэл бодолд тууштай. Юу гэмтээ? Наач ус тийм байхгүй штэ, худлаа штэ гэдэг ч юм уу. Тиймэрхүү яриа айгүй ихтэй. Хүмүүстэй яриа ярьж байгаа нь ингийн ойлгомжтой дулаахан юм шиг хэрнэ. Жоохон нэг юм захирангуу өөрийнхөө үзэл бодлыг толгож ярьдаг юм хтэй хүн. Тэгээд энэ хүнээс хүүхдийн энерг амар их мэдрэгдэжсэн. Баа насны хүүхд. Үнэхээр хийч дээгий инхри бяцхан үрсээр өөрийгөө тойруулан теднэр чимж байдаг нэгэн. Төвний хөгжмийн сургууль нь 2017 оны 5 дугаар сарын 28-нд 2 жилийн ойгоо өгтөж байгаа юм. Энэ хугацаанд нилээдгүй олон хүүхдийг урлагийн мэдрэмжтэй болгохын сацуу авиас билгийн нэн хөгжүүлж байгаа. Хүүхдүүдийн хөөрөлдөнд сангирах дуу хоолой хийгээд дүрс төрх зөв билэгтэнд үзэгдсэн байхыг үгүйсгэх аргагүй юм а. Олон хүний нүдэн дээр амьдардаг эмэгтэй хүн. За баярлалаа. Өөр нэмж хэлэх зүйл байна уу? За тэгвэл одоо энэ хөшигний ард хэн байсан бэ гэдгийг хамт харах уу? За. За харцгаая. Үй. Сайн байна уу? Сайн байна уу? Мэдрэгдэж чинь үү? Мэдрэгдсэн. Тийм үү? Гэхдээ юу гэмдээ нөгөө дуу сонсогдож чинь гэсэн тий? Тийм. Гэхдээ тэр юу гэсэн? Яаж мэдэрхүү? Би үгийн хүлээгээдсэн ернээс өгөөх явахгүй байсан. Ингээд нэг юм айнууд л би түрүүнд тэнд аялаа л яваадсан. Өөрөө мэдлгүй л аялаадсан. Тэгэхээр нөгөө хүмүүс өөрөө үггүй болохоор үг орж ирдэг юм болов. Дуучин юм болов гэхээр дуучин бас биш ч юм шиг ерөөсөө ямар ч юм юу явахгүй. Түрүүнийг бяцхан охин яриад исэн тэрийгэ тодруулаач. Би тэрийг зураг байна гэж харсан. Аа зураг юм уу те? Тий, одоо ингэ харсан чи таны багын зураг л байсан юм. Охинтой алах юм байна гэж хэлэх гэж байгаа мөгчтэй л байрласан. Болно уу? Охинтой ална. Байрлаа. За. Зомбилгийн дулаан Монголд. Дараагийн зүүн билэгтний урж байна. Одоо сорилын талбайд зөв билэгтэн Бадсэнгэл ирсэн байна. Төвний хувьд сорилын талбайд тамхи татахыг хүссэн бөгөөд энэ нь ч аливаа асуултын хариг болоход тусалдаг хэмээн тайлбарлаж байна. Хэрхийг харгалзуултлаа. Энэ эмхтэй хүн шиг л байна да. Манай оролцогч гараа гаргая. За. Энэ өмссөн хувцсны хувьд бол тийм нэг бараг ирээнийг тийм нэг хувцс өйд штэ. Зомбилэгтэн оролцогчийг барын нэрийн хувцастай байна гэснээр оролцогчд тунжсан содон сонсогдлоо. Учир нь хийлч үсгүй өнөөдөр барын нэрийн энэ гутлыг анх удаа өмсөж байгаа гинэ. Би биш тээ өнөөдөр энэ яг нэвтрүүлэгт
зориулаад их нь бодлоо. Тэгтэл би яг энэ бүхлийг хамгийн анхудаа өмссөн бохгүй юу? Шинээр хамгийн анхудаа. Би яг за энийг нэг одоо бүр 300 чалхаагүй байгаа. Аа гоё харагдчихэ. Баярлалаа. Тэгэнгүүт биш үү? Яг тэр нэг залуу яг энийг юм баруун ярьсан мэрсэн юм хуцлаач байна гэсэн аймар сонин. Тэгсэн мөртлөө би одоо ч дандаа иймэрхүү маягаар хуцлдаг бол надад нэг тийм сонин биш штэ. Гэтэл энэ амьдралдаа анх одоо өмсөж үзэж байгаа миний баруун ярьсан гутлаа багхгүй юу? Тэрийг маань одоо тэрийг харсан гингүүт сонин санагдал тэр нэг одоо тэр онго дэйцүүд нь юу гэдгийг тэр те одоо тэр бар зар одоо тэр амтментныхаа арьс мэрсэн өмсөлтчд юм болов уу гэж бодсон. Энийг юу нэг очиж шинжилүүлнэ хэрнэ ориг яг ориг мориг юм шатсан юм шиг. Час дээш орчим насны эмэгтэй хүн юм болоо та. Гэтэх тийм нэг алдартай тийм дуучин муучин хүмүүс харагддаг юм. Их юмд хүрэхдээ их алсуур явж хагаад тэгээд хүрсэн газар очихдоо одоо нэг байр суурин дээр очих штэ. Яг тэгтээ бол айгүй тийм сэтгэл хангалуун байдалтай. Яг тийм бүр сэтгэл хангалуун байдлыг одоо нэг хүн дээцэгтэй хурж тгийж авдаг. Хүүхдийн үед бол том хүүхэд нь эрэгтэй хүүхэд шиг санагдаад байна. Эрэгтэй хүүхэд юм болоо та. Тодруулбал хоёр хүүхэдтэй гэх гээд байна уу те? Тий. Уран бүтээлч бүсгүй маань одоо ганц хүүтэй. Магдгүй ирээдүйд хоёр хүүхэдтэй болохыг зөв бэлгтэн зүгэнч хэлээ юм болов уу? Бас нэг дуу хүүхэд, нэг тиймэрхүү юмтай бас холбогдлолтой бас тиймэрхүү юм бас байж магадгүй. Яа за гарна болно л. Зөв бэлгтэн хийлж хүсгүн гарыг барьхаа болсны дараа буруу хард суугаад ахин мэдэрсэн зүйлээ доожиж эхэлсэн юм. Гадны төрхийн хувьд мэдэрж байгаа зүйл байна уу? Надад бол нэг тийм 2-3 байдлаар харагдаад байна л та. Заримдаа болон хит тийм турхаа тийм яг нэг боломжийн хэмжээнд дээр ирсэн мөртлөө бас яг зарим үе дээр болоод тэрнгүүд их тархалтын хэмжээнд бас үрдэг. Тэгээ бас тэрийгээ бас эсэргүүцэх байдалтай бас тулддаг ч юм уу. Юу нэг нүүрээр их жоохон миратал гэж хэлмээр байна. Тэгээд ийм тийм бас нэг шаргалдуурч юм шиг бас тийм нэг сортой өвсмөс харагдаад. Нэгэн цаг үед үлэмжийн чанар дууг халсан толгой хагас нүцгэн байдлаар тоглож олонний амыг ангаалгаж өргөсөн үе тэрэнд бий. Гэхдээ одоо түүний үс хар богинохон болсон. Дуутай холбогдлолтой тийм уран бүтээл сэтгэлгээтэй хүн шиг. Би нүнийг нэг аяц цохоогч юм уу эсвэл нэг тийм хоршиж дуулдаг тийм хүн л юм уу гэж хэлмээр. Эмхтэй. Тэгээд амьдралын хувьд бол ер нь доктортой. Ер нь нэг яг боломжийн хэмжээндээ өөрөө бараг гүцээд очсон. Яг тэр байдлаа чинь сэтгэл хангалуун бас байдаг. Болсон. Болсон уу тий? Нэмж хэлэх зүйл байхгүй. Зөв бэлгтэн сорилыг дуусгаж оролцогчтой уулзахыг хүссэн юм. Оролцогч бүсгүйч мөн адил хүсч байгаа нь тодорхой. Зөсөн байна уу? Сайн сайн. Энэ барын арсан гутлыг яаж одоо хэлвэ? Яаж мэдэрсэн бэ? Уржигдэр шин. Зүудлсэн? Тий. Тий юм. Зүудлээд ер нь гэтээ надад нэг өөр байдлаар орж ирсэн л тээ. Гэтээ нөө юугаар тийм байгаль маягалтай холбоотойгоор тэгж орж ирсэн. Би л бүр анх удаага өнөөдөр яг энэ гутлыг өмсөж байгаа байхгүй юу? Тэгээд зүгээр л хавтлаас өөр Английн зүйлтээс дутуу зүйлсэн юм шиг би бас тэрийг хэлмээр санагдаадсан. Тэгээд би хэлж чадсан. Зүйлс өгч байгаа та мартцсан ч юм уу нэг тийм мэтэрмж. Би ерөөсөө Английн зүйлс өгдөг шүү дээ. Тийм хэл тоглохор чинь ингээд Английн зүйлс өгөхөр дандаа ингээд хэлтэй нэгэд ягаад гэдэг байхгүй юу? Тавцаад гэдэг байхгүй. Тэгэхээр Английн зүйлт нэх зүйлдэг шүү дээ. За баярлалаа. За. Амар дөрөвтэй юм сонсч байгаа хэрэг хувцас байд нь шүү дээ. Аа болсон. Яаж мэдэрсэн бэ? Эхний 400 бэлэгтэн сорилын даалгаврыг гүйцэтгэв лээ. Хийлж бүсгүй дэгийн хувьд ч гэсэн сонирхолтой байсан баха. Харин одоо дараагийн 400 бэлэгтэн сорилд орцох ёстой. Нэвтрүүлгээ өргөжлүүлэн үзээрэй. Зөв бэлэгтэн сорилын талбайд адууны хомоол үг үлсэн юм. Адууны маш олон төрлийн эмийн ургамал эддэг. Дэмээс хүний ажил үйлс хайр сэтгэлийг бадрааж байдаг гинэ.
30 орчим юм уу 30 гаруй насны эмэгтэй хүн байна. Үнэр танаар бол одоо ерөнхийдөө л одоо очирвааны арц үнэртэж байгаа юм шиг. Нэг бол одоо дали ягаан буюу одоо нөгөө сакура цэцгийн үнэр шиг үнэртэй. Маш их тийм буйны үс хийдэг. Сэтгэл санаа бол далаа шиг, нулмус гармаар ч юм шиг тийм ээ. Даа нэг тийм буйны үс хийж өгдөг. Гэхдээ энэ төр засаг нь энэ үнийг бол ямар ч гэсэн тэр болтол нь их үнэлээгүй. Ингээ явж байгаа. Нэгэн сайхан эрхэм ерөнхийдөө жаахан өндөрдүү. Эвэндээ таарсан жохон сайхан махтай. Шар царайтай. Наранд борлохоро маш их борлж байдаг. Уул хад улс орноор аялах дуртай дээгий амархан борлдог байх магадлалтай. Өөрөө ч нэвтрүүлгийн багийнханд энэ тухай ярьсан билээ. За ерөнхийдөө мэрэгжил боловсролын хувьд бол ерөнхийдөө сургууль бол төгссөн байгаа. Энэ хүн нэгээс хоёр хүүхэдтэй өөрийн нэгээс хоёр үр харагдаад байна. Ямар ч хүн эхдээд сургууль төгссөн байх нь ойлгомжтой байтал тодорхой бус зүгээр сургууль төгссөн гэж хэлсэн нь оролцогчийн хөхнөөдийг хүргэх адил байлаа. Маш их баясгалантай мөртлөө гонхтой. Баясгалантай мөртлөө гонхтой их тийм. Аа тэгээд ирмгийн зоригтой. Зоригтой. Ховсгалч юмхтэй гэсэн үү? Аа яг үнэ. Тиймэрхүүл юм уу да. Тэгээд ерөнхийдөө энэ хүний тухайд болохоор ерөнхийдөө үгээр хэлж тийм илэрхийлэх арга байхгүй. Ер нь бол төгс юмхтэй хүн байна гэж. За төгс юмхтэй яг уу миний хувьд төгс юм дөө. Энэ удаагийн сорил эхэл хөнгөн хөгжилтэй болж өнгөрлөө. Инээдэ барьж ядан байсан хийч үсгүй хөшиг нээгдэхтэй давтсан хөхрөн инээж эхэлсэн юм. За манай зүүн бэлгэтэн та энэ уран бүтээлчийг таних уу? Мэдгүй. Хаяа нэг харчихсан юм шиг. Харчихсан юм шиг байна. Тийм. Ямар ч гэсэн уянгалаг гэдэг нэг сайхан хайрын тийм уянгалаг ихшил надад ихшилээд байсан л доо. Миний нүднээс өнлөөс гараад байсан. Тэгэхээр би ямар ч гэсэн нэг сайхан. Их л сайхан юм гэдэг. Биш чи юм дээр их юм шүү. Энд чи өөрийгөө мэдрээд эхэллээ. За баярлалаа. Энэсээр бол гартай. Зомбилгийн тулаан Монголд. Дээд тэнгэртэй харьцагч зомбилгтэн Эрдэнэбат орж ирлээ. Тэрээр бидэнд хийж дэлгэр цэцгийн тухай сонирхолтой түүхийг өгүүлж чадах болов уу? Үст хугацаа 10 минут танд дүүрэл авлах юм байна уу? Болсон болсон. За тэгвэл эхлэх үү? За эхлэх. Энэ санал дээр сууж болно тийм ээ? Болно. Зомбилгтэн орцогчийн гарыг барьж судасны цохилтыг мэдрэх адил анир чимээгүй нам гүм хэсэг саадлаа. Хээч хүсгүй судасны цохилт зомбилгтэнд хэрэг нууцыг дэлгэх болоо. 40 хэргэм насны асарх тийм сэтгэлийн хаттай амьдралын зам мөрийг өөрөө туулж явахдаа бүх юмыг одоо ганцаарчилж бүх юмыг өөрөө одоо шийдвэрээ гаргаж бүх юм ингэж тэнцвэртэй хандаж бүх өөрийнхөө одоо гарах шийдвэртэй итгэлтэй байдаг тэр занган төрхөөрөө өөрийнхөө амжилтанд хүрч чадсан тийм хар багаасаа өөрөө биеэ даачдаг гэж явсан тийм энерги илүү их мэдгэж байна. Хээч хүсгүн амьдралын түүх үнэн байсан гэдгийг өөрөө батлан байлаа. Уйхын сэтгэлтэй тийм зөөлн тийм бүсгүй хүний энерги мэдгэж байгаа байхгүй юу? Тэгээд айгүй тийм юмн дээр одоо ямарваа нэг юмыг одоо энергитэй зүйлийг хүлээж авлаа гэхэд тэрэн дээр өөрөө одоо ингэж уйрч ойлдог. Нэг тийм урлагтай холбоотой боловч яг ингээд жүжигчин гэхээр биш ч юм шиг, дуучин гэхээр ч бас яг биш ч юм шиг. Тийм бүжгэлдэг. Ер нь ингээд аль аль аюусыг ингээд хосолж явах дуртай. Илүүтэй их бүжгэлдэг тэр авьяас нь надад илүүтэй их харагдах юм. Хээч хүсгүй хийлийн ая ихшгэнд найган хөдлөх тэрхүү дүр төрхлөлийг зөм билэгтэн мэдрээд байна уу? Тийм айхтар тийм нэг
ном эрдэм сурсан тийм хүнийг асар их ингэж өгүүлдэг юм байна. Эрэгтэй хүн байна. Ном эрдэмтэй айгүй тийм номтой мэрэгэн тийм хүнийг айгүй дотор сэтгэл дотор өгүүлдэг. Өөрийнх нь одоо бас амьдралынх нь нэг хэсэг. Өөрийнх нь одоо бас тийм ойр дотныхон нэг хүн нэг тийм энерги мэдэгдэж байна. Зүрхэн дотроо бол тэр хүнийг өгүүлээд ингээд ойлдог. Тэгэхдээ яг хуруудлахын надад яг тийм тэр хүнийг бүрэн утгаар нь охин байлгаж болох чадаагүй л дээ. Ямарваа нэг юмнаас ингээд дандаа энерги ингэж нөхөж явдаг. Тийм айгүй өөдрөг сэтгэлтэй, ариун сэтгэлтэй тийм зүв бодолтой бурханлаг хүн байна. Өөр нэмж хэлэх зүйл байна уу? Аа миний хувьд болсоо. Бурханлаг эмэгтэй хэмээ мэдэрсэн сайхан энерги бэлгшээлтэй үгээр сорил өндөрлж байна. Одоо тэд нэг нэгэнтэйгээ нүүр тулж уулзах учиртай. Хай. Сайн байна уу? Сайн байна уу? Дийсэн болгон нэх гоё тийм гоё энерги болж очиосаа гэж боддог гэж хэлсэн тий. Яг би бол бүр цэвэр бол тэгж боддог байхгүй. Тэрнээс одоо нэг тэр нь сурсан ч сураагүй ч хамаагүй гэж байгаа биш. Хамгийн гол нь ингээд нэг сайхан ямиг ингээд угаасаа тийм л үйл одоо гэдэг юм даалгавартай ирсэн багтаа бид нар чинь тий. Тэгэхээр тэр даалгавар нь их гоё тийм эрэг дандаа очиж байгаасаа гэж боддгий. Тэрийг надад хэлэхэд бол их гоё сэтгэл дулаахан байла. За амжилт хүсье. За баярлалаа. Манай зүүн бэлгэтнүүд хэр санагдав? Хүн чинь их сонио юм заа юу. Яг ингээд яг би энэ хөшөний арт ингээд суухад амар дорвитой юм сонсож байгаа байхгүй. Одоо ингээд л мэдхгүй. Гэхдээ догтлол. Тий. Гэхдээ бас сонсмооргүй илүүлээ гэдэг чтэй тий. Асар байдлаах юм яриа л ингээл ингэсэн чи мангар дуртайга юм шив бас тэр чи хүн чи ингээд сайхан байха эрг мэрэг юм сонс оо сууж явах хэрэг. Бараг бүү илүүлсэн тэр тий. Зомбилгийн дулаан Монголд. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлаа. Сорилын талбайд зомбилгтэн баярмаа ирсэн байна. Зомбилгтний хувьд зурх, ойж хатгах зэрэг үйл хийж сорилыг гүйцэтгэдэг. Энэ удаад ч ямар нэгэн зүйл зурх нь ойлгомжтой. Чухам хийлч үсгэн тухай ямар мэдээллийг бидэнд өгөх болоо. Гарын чилдэх үлөө гэж бододох ээ. Нэртэй алдар төрсөн мөртлөө костюм пижактай, костюм пижак өмсөод сүүлчийн замд нүүдэх ёслолд оролцож байгаа. Буйны ажил гэж хийж болох уу? Дөхөж байгаа. Бараг л тийм. Тэгтээ яг буйны ажлыг мэдхгүй. Тэгтээ тэр хүн бол маш их алдартай, урлагийн хүн. Баггүй уу? Гүн бол эрэгтэй хүн. Тэгээд тэр эрэгтэй хүн үгүй энэ хүн бас энэ Элвис Преслигийн дууг сонсдог баг. Тэг костюмтэй хүн, эрэгтэй хүн. Хүүтэй хүн. Хүүгээ бол нэг хан хүүсгэл хайрладаг. Хүүгийнхэн насыг тодорхойлж болох уу гэж асуусан. 20-эдтэй л хаа. Зөм бэлэгтэн хаа мэт өргөмжилдэг ганц хүүтэй хэмээн зөм мэдэрсэн боловч хүүгийн насыг 20-эд хэмээн арай л дэгстүүлээд хэлчихлээ. Авьяаслаг хүмүүс маань. За. Ерөнхийдөө нэг Элвис Преслитэй төстэй тиймэрхүү мэдрэмж төрөдөг. Америкийн дуучин, жүжигчин, хөгжимчин Элвис тайзан дээр бие авч явах этгээ даран шин гайхалтай авьяасаараа ихэд алдаршсан. Хийч дээгэч мөн адил өөрийн уран чадвар цог золбоотой дүр төрхөөрөө танигдсан нэгэн. Хэрвээ тэдний зан төрөх төстэй гэж үзсэн бол зомбилэгтэн хийч үсгүйг гутран гүзэлтэн хэмээн хэлэх боллоо. Гутрамтгай байхгүй байж болох уу гэж хэлэнгээд. Гутрамтгай урлагийн эмэгтэй. Ааха. Гэхдээ ер нь нэг тийм уух гадаа юм шиг тийм уудагч юм шиг тийж бодлогодог. Архи уу? Ааха. За баярлалаа. Тэгэхээр таны уур талд хөшгний ард хэн байгаа гэж бодож байна? Зураач хүн болов уу? Зураач хүн байгаа болов уу гэж. Дээг. Сайн байна уу? Сайн сайн. Элвис Преслиг сонсдгоо манай оролцогч. Гүшт.
Маний үед Элвис Пресли гэдэг юм чи нөгөө ахагч нарын сонсдог үе байсан юм шүү дээ. За баярлалаа. Амжилттай. За. Аа чирхлээс. За баярлалаа. Замд нүдэх. Уудагч хүн юм шиг. Гарын жилдэх үлөө. Бидний сорил үргэлжилсээр. Яг одоо сорилын талбайд дараагийн зөмбөлөгтөн өөрийн авиас чадвараа баталхаар хүрэлцэн ирээд байна. За манай оролцогч гараа гаргаад өгье. Тэрээр оролцогчийн талаар үннийг хэлэх болов уу? Зөмбөлөгтөн мөнгөн аяганд эдээ будааны дээж хийж, амандаа сулвтар дуугаар тарин уншиж байлаа. Зөмбөлөгтөн хийлч хүсгүүг хэрхэн мэдэрч, ямар мэдээллийг бидэнд өгөх болоо? Эмхтэй хүн. Тэгэд 45-аас 55 яваад. 45-аас 55 настай гинэв. Оролцогч маань сэтгэлээр унаад өглөө. Тэрээр зөмбөлөгтний хэлсэн үгэнд гомрхон гомдсон бололтой дэг шүү. Энэ хүн урлаг талдаа нэлээ холбоотой. Хүмүүстэй амар гоё ярддаг. Ер нь нэхвчлэн ажлынхан 80% нь өөрийнхөө ярэ гэдэг зүйлээрээ ажиллаа гүйцэтгэждэг. Хүмүүстэй нэлээ эвтэй найртай. Царайнаас нь айгүй гоё гэгээлэг. Дандаа мишээж, дандаа инээж явдаг. Ямар ч байсан уран бүтээлч бүсгүйн омрохлыг тайлах шиг боллоо. Гэр бүлийнхэн талаар мэдэрч байгаа. Гэр бүлийн талаар надад нэг хүү охин хоёр харагдаад байна. Урд урдны зөмбөлөгтний адил мөн л хоёр хүүхдийн энергийг зөмбөлөгтөн мэдэрсэ. Хүүхдийн үед бол том хүүхэд нь эрэгтэй хүүхэд шиг санагдаад байна. Магадгүй хийч хүсвэн ирээдүйд мэдлэх бяцхан үрийн тухай мэдээллийг бидэнд хэлээд байна уу? Надад нэг янжин лам чим шиг нэг тийм бурхан харагдаад байна. Гэрт нь байдаг. Үнэхээр хийч хүсвэн гэрт урлагийн янжин лам бурхан бий. Янжин лам бурханыг монголоор Экшигт охин тэнгэр хэмээн нэрлэж ирсэн түүхтэй. Экшигт охин тэнгэр хэмээх нэр хийч бүсгүүтэй төгс сайхан зогцох мэд. Надаа нэг хоёр тодорхойлолттой байна л да. Аа. Би нэг нь хөтлөгч хүү юм болов гэж бодож. Би саяг ингээд өөрийн чинь дуулахыг сонсоод надад төрсэн сэтгэлх юм бол нэг юм. Нэг бороотой өдөр лагер дээр нөгөө хөвлөөр нэг цохиолч ч юм уу. Надад чимэг, чимэд, чимэгл гэж нэр өгч ирээд. Өөрчлөлт хэлэх юм, нэмж хэлэх юм алга. За баярлалаа. Тэгвэл хөшигний ард ямар ирэх юм байсныг хамт харах уу? Тэг. Сайн байна уу? Сайн байна. За биш тэг. 55 настай юм гэсэн үү? Юусэн бэ? Дөнгөж 25 ширгэж байгаа юм чи яаж юм шилжүүлж байгаа юм чи? Өчлөөр. Чимэд юм уу? Юу лээ? Сайн юу лээ? Чимэг юм уу? Чимэг гэж авчирчихсан та. Тий. Тий. Аа. Миний овоч чинь чимэд лам шүү дээ. Аа. Тий. Тэгвэл хальтж байгаа тэрэн дэг л орж ирчих юм гэсэн үг. За амжилт хүсье. За. За. Хүүхдүүдийн талаар яриад байсан. Хоёр хүүхдтэй гэдэг. Өөр амьдрал дээр бол нэг хүүхдтэй. Тий. Одоо хүний өөр нэгсэн гэдэг шиг. Тий юм. Миг эс тооцвол биш одоо яг ганц хүүхдтэй шүү дээ. Ганц хүүхдтэй тий. Тэгэд ихэвчлэн хүмүүс яг хоёр хүүхдтэй гэж хэлээд байгаа юм. Айгуу сонин тий. Арийн төлөвсөн зорилго байгаа. Хүүхэд үү? Хүүхэд бол үргэлж дандаа л байдаг ч тийм. Тэгсэн мөртлөө хүн чи яг өөрөө зорж иртин гэсэн шүү дээ. Тэр нь тийм. Тэрнээс чинь урдталт нь одоо их бардан байдаг байлаа шүү дээ. Аа, ерөөсөө энэ чинь тийм бил зориулж ирнэ гэрэл гэдэг байсан чи одоо чинь тийм зорж ирэх тэр сайхан бэлгийг хүлээж байгаа үргэлж. Аа. Ахынтай болох уу гэж би тэр миний зүгээр одоо хой хүний хувьд бол тэр аягүй сонирхолтой л доо. Яг би дахиад хүүхэдтэй болох уу? Ялангуяа би хөрх охинтой болох уу, охтоодтой болох уу гэж их боддог л доо. Тэгэхээр болно оол их юм ш та. Тэгээд манай энэ оролцогч нарын хэр үнэн бодтыг л харъя. Зомбилгийн дулаан Монголд. Тэрээр зомбилгтнүүдэд гараа сунгана. Харин тэд оролцогчийн сэтгэл зүрхийг уудлан өгүүлж чадах болов уу? Уран бүтээлчийн маань алга зөмбөлөгтнүүдэд юу хэлж өгөх болоо? Гал хэргэлж энэ тэнцэн дээр оролцсон.
Тэгэхээр бэлтгэл ажил нь болж байна. За тэгвэл та бэлтгэл ажлаа хангасны дараа би цагийг явуулъя. Зөв бэлгтэн алтан цэцгийн хувьд ихэвчлэн галаар зан үйл хийдэг. Харин өнөөдөр тэрээр ташуу хуваасан 3 нар смодыг атхан барьж, 2 лаг суур болгон асаасны дараа галын үйл хийж эхэллээ. Галын үйл түүний хүчин чадлыг нэмэгдүүлдэг гэнэ. Энэ галын үйл хийгээд байгаа нь өөрийн хүчийг нэмэгдүүлж байна л гэсэн үг. Хугацааг эхлүүлээ. За танд амжилт хүсье. За баярлалаа. Цаг явсан. Тэрээр цогссон модыг амдаа хийн зажлан эдсэ. Энэ үйлсийг хийж үсгүй харч чадаагүй учраас айсан эмээсэн шинжгүй сууч байлаа. Зөв бэлгтэн хийж үсгүй сэтгэлийг уриаж чадах болов уу? За манай оролцогч гараа гаргач. Ээж хүсгүйг гараа гаргасны дараа зүүн бэлгтний хүзүүн дээр тохоотой байсан ногоо могоо газар дундсан юм. Ногоо могоо нь зүүн бэлгтэнг 6 жил дагалдаж явсан гэнэ. Намайг 6 жил дагаж яваа. Одоо хүн харахад бол ингийн ирнэ. Одоо энэ нь би лусан аймаг шингээсэн байдаг. Энэ надаас мултарч унаад байгаа нь. Энэ хүн их цайлган сэтгэлтэй хүү юм. Энэ хүнтэй тоглож наатах гэдэг бол тээ. Гэж хэлнэ. Надаас илүү хөвчлөлтэй хүн байна гэж хэлэн дээ. Энд чир өөрийгөө мэдрээд эхэллээ гэж. Надаас сухатчил энэ өнрөө явах гэдэг юм. Сонирхолтой байна. Тийм. Уг нь надад туслах ёстой юм. Давхраатай алаг нүцтэй. Царай жахан зовн дөө. Ирүүчүүд урт байх. Жах шүүгүр ирүүтэй гэж хэлнэ. Энэ хүнийг үзэхээр л ингээд л дуу хоор их шиг лээ. Хөгжим хангинаад л. Тэгтээ бүр ингээд том юм зааланд хангинж байгаа хөгжим их шиг шиг. Хөгжим л уянгалаад их энэ үний амьдралд хөгжим л их олбод. Дуу хоор хөгжим л их шиг лээд идэв. Тэгээд л өөрөө бас тэр хөгжмийн аялалд найгаад л сэтгэлээрээ найгаал гэж хэлнэ. Хөгжимчин юм болов да. Хөгжимчин байна л гэж хэлнэ дээ. Энэ хүний амьдралд 9-ийн тоотой идцүүл ажиглагтаад ах юм. Энэ одоо машины дугаар уу, хаалганы дугаар уу? 9-ийн тоо энэ хүнд чухал юм ийм илэрхийлждэг. Энэ хүн нас залуу боловч их юм хийсэн хүн байна гэж хэлнэ би. Их юм бүтээчихсэн. Бахархах юмтай алдар нэртэй болов. Алдар нэр цоврайд ч явдаг. Энэ хүний нэрэнд ээ үсэг байдаг. Төвний нэрэнд Э үсэг бүр 4 удаа орсон байдаг. Гэр бүлийнхэн талаар юм уу эсвэл хамт ойрхон байдаг хүмүүсийн талаар юм мэдрэгдэж байна уу? Нэгээс хоёр хүүхэдтэй байгаа. Олон хүүхэд харагдахгүй юм. Эрүүл мэндийн талаас болохоор энэ хүн цусний ямар нэгэн эмгэгтэй юм, цусний нугларал юм уу, чулуу юм уу, ямар нэгэн байдлаар цус ингэж цус руу урсаад идэг. Тийм учраас хаяа хортлогонд орж чдаг тийм хүн байна. Шингийн их ууж ахгүй бол ам хатах гэх мэт удаахны шин тэмдгүүд мэдрэгдээд эхэлдэг. Тэгээд дээрэс нь амьдралынхаа явцад ихэр энэ хүн өөрийнхөө хийсэн бүтээснийг голоод идэг. Болоогүй наа л гэл дахиад ахих гэдэл идэх хүн байна. Энэ хүн бас гэч одоо надад ийм дандаа л ийм аян зам харагдаадах юм бүр тэгтээ алсын. Дандаа л хариг гүрэн рүү явдаг юм уу? Иштэш яваад идэх юм их хөдөлгөөнтэй хүн. Үнэхээр л хийж дээгүй олон улс орн газар нутгаар аялах дуртай нэгэн. Тэрхүү хүсэл сонирхлын зөв бэлгтэн мэдэрсэн байж болох юм. За тэгэхээр энэ хөшигний цаана байгаа хүн
таны бодлоор таны мэдэрж байгаагаар хэн бэ? Шууд хэлж болох уу? Алдчих холоо гэдээ бас яг өөртөө дотроо одоо нэг эмзэглэл юм. Аа. Миний төсөөлж байгаагаар бол ийм их эмоцтой гэдэг ч юм, ийм хошин шогийн мэдрэмжтэй, ийм хүн одоо ойрлцоогоор зүгээр багцаалж хэлэхэд шүү. Но хилчтэй гэдэг чинь тий тэр хүн нэг юм мэдрэмжтэй байж. Зөв бэлгтний мэдрэмж авиас чадвар уран бүтээлч бүсгүй сэтгэлийг хөдөлгөж чадлаа. За баярлалаа. За. Тэгвэл хөшигний ард хэн байсныг харъя. Хэн байсныг харъцгаая. За. За баярлалаа. Ингээ таач хэлсэн юм уу? Ямар гоё та өөрөө амар нээлттэй нэрхтээ. Сайхан сэтгэлтэй. Миний бүр мого тань руу явчихчих ингээ сахилах гуйх гэсэн гэж хэлнэ. Тийм үү? Тий. Хүүх. Би өөрөө их хошин шогийн мэдрэмжтэй хүнээр тоглох, алиалах дуртай. Аа. Зарим тохиолдолд тэр байдлаар эвгүй байдалд ороод идэг аахгүй. Аа тэгтэл миний мого үсрээд одоо миний юун дээрээс хүзүүн дээрээс мултарч унаад одоо явахыг оролцсон гэж хэлнэ, тийм ээ. Аа тийм учраас би надаас илүү хөгжилтэй, надаас илүү цагаан, гоё хүн байна гэж харсан. Хамаа ээрээ. Өнөөдөр за танд уран бүтээлийн маш их амжилт хүсье. Би таны ингэр дээр миний сая хилээгүй нэг үг таны ингэр дээр хоёр том юм одоо отон бахархлын ямар нэгэн медаль шагналыг харагдсан би дэрэгтэй мөтхөн болох зүйл гэж харсан. Маш өндөр шатанд хүрнэ гэдэг ч юм уу. Та өнөөдөр Монголын арт түмнийг байлдан дагуулж байгаа юм хэвчтэй. Маш их амжилт хүсье. Баярлалаа. Надад л яг хөшигний цаанаас яг сая ингэ сууж яхад өглөөнөөс хойш бид нар чинь ингээл бас зөндөө олон хүмүүс амьд орж ирсэн л тээ. Тэгэл тэгэхэд олон өөрөө бол бас зөв мэдрэмжээ яг хилж байгаа чинь мэдрэгдсэн мөхгүй надад. Бид тэр ингээд нөгөө зарим хүмүүс бантаад идэх штэ тээ. Нэг юм олж хэлэх гээд идэх штэ тээ. Тийм биш. Яг ингээд нөгөө цаанаасаа хилэгдэж байгаа юм шиг яг тийм бас яг мэдрэмж бас байна байна. Баярлалаа. Тий. Би ерөөхдөө уралдах их дуртай. Гэдэг ч юм уу одоо чи тоглолтууд үзэх дуртай, дуу сонсох дуртай, урлагийн хүмүүсийг харах дуртай. Тийм болохоор ерөөхдөө таныг бас л ингээл төрхийж хараад хизээ нэгэн цагт амдаар нь харандаа гэж бодож ирсэн харлаа. Тийм ямар мундаг. За баяр хүргэе, баяр хүргэе. За. Сэтгэл хөдлөл хүний сэтгэл зүйд нөлөөлдөг гэлцдэг. Тийм болоод ч тэр хийж үсгүн сэтгэлэн тогтлон зөв бэлгтнээс илүү олон зүйлийг асууж мэдхийг хүссэн. Тэд чухам юуны талаар ярьсныг бид мэдэхгүй. Хүний л амьдрал болсон хойно мэдхийг хүсдэг зүйл хийч дээгид байсан л байлгүй дээ. Манай сая зүүн бэлэгтэн шууд өөрийг чинь мэдэрч чадлаа. За хөгжимчингээ хэлчихэд л надад бараг хангалттай байгаад байгаа байхгүй бас. 9-ийн тоо гэдгсэн. За утасны дугаар дээр байна уу? Эсвэл магадгүй гэрээ ая гэж юм уу? Машины дугаар. Яг тийм 9-ийн тоо гэсэн чинь надад болохоор яг за одоо юу гэх нэг юм одоо 9 дугаар ангид амигтай гэх юм ярьдаг шүү дээ нэг 9 настай байхтай махтай гэх гэж байгаа юм баг гэсэн чи яг хоёуг хаалганы дугаар чим үсний дугаар дээр 9-ийн тоо харагчаа яг тийм хоёуланд нь угаасаа 9-ийн тоо байгаа тийм манай яг хаалганы дугаар болохоор 9 тоот тэгээ миний одоо утасны хамгийн сүүлийн 4 тоо болохоор бас 79 орцсон байгаа байхгүй тэгээ 9 орж байгаа байхгүй тийм ойроо орхон гатгшаа тутагшоо хин гэж нааш чааш явдаг хүн байна гэсэн. Яа нүүдэл чинь цус мустай холбоотой хаа. Ер нь бол явж явж. Тэний газар удаан байгаад тэгэхээр ядмаар санагдтал. Ирээн чултхгүй явчих. Тэр мэр санагдтал гэдэг шүү дээ. Тэгэхээр гадшаа татчих явдгийг гэдэг тал дээр бол үнэн. Энэ өөрөө тийм мэдэрч байгаа зүйлүүд нь бас нэг талаараа итгэж болохгүй байгаа юм шиг, итгэж чадахгүй байгаа юм шиг. Аа нүүдлэр бас өвөөсгэж бас болохгүй байгаа даа. Тийм шүү. Төрөн бас нэг хүн хэлсэн шүү дээ. Ерөөсөө юмд итгэдэггүй гэсэн чинь намайг тий. Гэсэн чи яг би яг тийм талдаа шүү дээ. Ер нь бол өөртөө л итгэ шүү. Ер нь явж явж. Альва юм жоох үйл итгэх хандлагатай. Өөрийнхөө үзэл бодолд тууштай. Таны тэгэд айгүй тийм хошин шогийн мэдрэмжтэй, сахилгагүй. Айгүй тийм хөвгөлтэй хүн байна гэсэн. Хамт тэр могоо айгүй надтай тоглох гэдэг юм шиг. Бүр тоглох гэдэг ингэж ингэж яваад. Тий, надад туслаад эн чинь юм хүм ажил хөдлөө хийх хэрэгтэй байтал тэр чинь. Нэг хүүхэн арчаа сунгамаад байна гэсэн. Тэр могоо. Хүмүүстэй сайн харилцаа холбоо үүсгэсэн. За. За.
Оросын холбооны улсаас зөмбөлгийн тулаан Монголд шоу нэвтрүүлгийг зорин ирсэн Салават хээч үсгүн гарыг барин амдаа өвгдээдсийн сүнснүүд минь бэ та нарыг дуудаж байна. Над дээр ирээд туслаач хэмээн тарин уншиж байлаа. Чухам хээч үсгүн гар зөмбөлгтөнд юуг хөөрнөх бол? Баг насны хүүхэд харагдаж байна. Энэ эмэгтэй хүүхэд үсээд байгаам уу? Эсвэл хүүхэд байна. Ямар ч байсан хүүхэд харагдаж байна. Мэдээж хийлч үсгүй хүүхэд хүсч байгаа гэдгээ нэвтрүүлэг эхлээс л бадалсаар ирсэн. Яагаад ч юм надад туранхай залуухан эмэгтэйгийн дүр төрх харагдаж байна. Зөмбөлгтний хэлсэнчлэн хийлч үсгүй толгой дохин үннийг бадлан байлаа. Яагаад ч юм бэ бүжиглэж байна? Өрд нь бүжгээр хичээлдэг байсан эсвэл одоо хичээлдэг байх. Сайхан ааштай хүмүүстэй сайн харилцаа холбоо үүсгдэг. Насны хувьд туранхай залуухан 26-аас 28 настай байх. Дунджаас дээш өндөртэй, нас тогтсон эрэгтэй хүн. Эцэг хүн шиг бойр суурьтай хүн суугаад сонин уншиж байгаа дүр зураг харагдаж байна. Аав нь ч юм уу эсвэл их л ойр дотны хүн. Зөмбөлгтөн хийлч үсгийн гэр бүлийн хүнийг мэдэрч хэлээд байна уу? Дэлхийн бөмбөрцөг эргэлдэж байгаа юм шиг харагдаж байна. Мөрөөдөл нь дэлхийг бүтэн тойрох. Одоо бол цог шиг харагдаж байгаа боловч ирээдүйд том од болоод гялалцах мөрөөдөлтэй. Миний хувьд болчих шиг боллоо. Хөшигний ард хэн байсныг хамтдаа харцгаа. Би яагаад жижигхэн од хараад байсан бэ гэвэл өөрийн орны хувьд од байх. Тэгвэл дэлхийн од болох хүсэлтэй. Болох юм уу гэсэн. Тэгвэл гараа дахиад өгч болох уу? Карьерийн хувьд амжилтанд хүрэх юм байна. Карьер нь өсч дэвжиж яваа. 38 наснда оргилд нь хүрэх юм байна. Харин 23 наснда карьер нь эхэлсэн байх. Өнөөдрийн сорил зөмбөлгтнүүдийн хувьд хүнд байсан байж болох юм. Харин сорилд оролцогчдод манай зөмбөлгтнүүд ямар сэтгэл төрүүлсэн болоо? Өнөөдөр тэтээ бас асар сонирхолтой л өдөр нэ. Уусаа сонирхолтойч байна гэж байхгүй л дээ, тэ. Гэхдээ юунд сонирхолтой, юунд сэтгэл хангалуун байна гэхээр чадвартай бас оролцогч нар маш их байна, тэ. Тэрний бол сэтгэл хангалуун байна. Бас сулнж бас байна, тэ. Тэгэхээр аливаа юм чинь тэгээд бас үжирн таарч ийж, тэ. Тэгээд орт өнтэй байж ийж аливаа оролтоон болдог би болдог ч юм уу, тэ. Баярлалаа. Тэгээд их ажлын хажуугаар тийм ээ. Ирж сорилд оролцсон маш их баярлалаа. Тэгээд бие бодоорой. Цааш тийч уран бүтээл өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд шүлтийс дээр ирээд уулзъя. За. Баярлалаа. Зөмбөлгийн тулаан Монголд. Орой минь эрхэм хүндэт үзэгчтэй. Зөмбөлгийн тулаан Монголд шоу нэвтрүүлэг маань шүүгчдийн зөвлөлийн хурлаар үргэлжилж байна. Ингээ та бүхэндээ шүүгчдийн бүрэлдэхүүнэ танилцуулъя. Зөмбөлгийн тулаан Монгол шоу нэвтрүүлгийн сорилын хөтлөгч Отгон Тогос Хос Баяр. За энэ удаагийн сорилудад оролцсон оролцогчд маань бас энд байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хийлж дэлгэрцэг Дэгий. А мөн урчуудын эвлийн хорооны гишүүн Крам Игч Одма. За мөн соёл урлагийн сургуулийн оюутан Сод Баяр нар энэ удаагийн шүүлтийн үйл ажиллагаанд оролцох болно. За эхний сорилыг бол манай Хос хоёр маань хөтлөө явуулсан байгаа. Гоё энергитэй сорил байсан миний хувьд. А бид нар энэ Holiday Inn гэдэг хотын төвд байрлахын зочид буудлын 14 давхарт яг 12 өрөөний нэг өрөөнд нь бид нар энэ оролцож байгаа нуусан юм баг. А миний энэ явуулсан сорил дээрс 3 хүн бас онцгой байсан. А бусд нь бол зөрүүлж байсан. Янз бүрийн сэтгэл үлдээж ирсэн. Алтан цэцэг гэж зөмбөлгтөн дээр би бас гүнзгийтл үлдээ чадсан. Яг л мэдрээд явдсан. Энд надаа нэг тийм хүн байгаад байна. Их төгшүүртэй сууж байна. Тэ? Аа, тэгээд Салават гэдэг энэ Оросын зөмбөлгтөн бас яг зөв мэдэрсэн. Оролцогчийн хувьд ямар хөө байв? Нуугтахад хэцүү байв уу? Зөмбөлгтнүүд таны талаар бас зөв мэдээлэл өгв үү? Миний хувьд бол энэ Оросын зөмбөлгч олсон байгаа. А бусд зөмбөлгтнүүд нь бол олоогүй. Намааг ингэж хилээгүй ч гэсэн энэ алтан цэцэг гэдэг энэ зөмбөлгтний тухай ярихад бол бас их сонирхолтой байсан. Би хэрвээ тэгээ найзын хооронд энэ зөмбөлгт намайг ингээд хайсан бол бас миний талаар юу гэж ярих байсан бол гэсэн тийм сонирхолыг бол бас
төрүүлжсэн. Керамик уран бүтээл дээр одоо ажилласан байгаа зөмбөлөгтнүүд маань манай 8 зөмбөлөгтөн бол маш өтөхтэй, маш жигд болцсон. Ер нь тэрийн тэр гэж хэлэхгүй бүгд нэг хоёр хүмүүсийг яг ингэж одоо уран бүтээлчтэй яг зөв олж мэдэрч байрлуулсан байна. Одмагийн сэтгэлийг сонсъё. Яг миний хувьд болохоор энэ тулаанд энэ удаагийн сорилт дээр болохоор ануу дээр айгүй онцгой сэтгэл төрүүлсэн. Яагаад вэ гэхээр одоо яг миний урд нь амьдралд болоод өнгөрсөн юмыг хэлсэн. Бас одоо миний эцгийн өмнөжлөг ч юм уу миний баримтлагдах зарчмыг ингээд яг хэлээд тэрийг бас хими хэмжээтэй байлгах хэрэгтэй гэсэн зөвлөгөө өгчээсэн. Тэгээд яг дүрм урм бүтэлж юмхтэйг бол яг зөв байрлуулчаад яг зогсоохон өмнө ингээд хоёрын солилцсон. Тэгээд яг хоёр дээр нь алдсан. Тэгэхээр даалгавар аюу сайн гүйцэтгсэн гэж бид нараас үтсэн. Миний хөтөлж явуулсан сорил бол их сонирхолтой сорил байсан. Учир нь юу вэ гэвэл манай солийн төрөвний ажилтан хийлчдэгийн маань тэр сорилд өөрө оролцсон байгаа. Алтан цэцэг гэдэг энэ зүм бэлгтэн маань. За энэ бол миний бол ингээ бодож байгаагаар би алдсан ч биш магадгүй. Гэхдээ энэ хийлчдэгийн байна гэж шууд хэлсэн. Яг тэрэн дээр л миний хувьд бол нэлээд шоконд орсон. Зүм бэлгчид үнэхээр бас мундаг байсан гэдгийг хамгийн түрүүнд хэлмээр байна. Энэ хүн болохоор жаахан ихтгэл муутай байсан. Ер нь л бараг л юм хэлээгүй дээ. Энэ алтан цэцэг гэдэг энэ ихч бол хамгийн сүүлийн моментинд те тас гэж хэлсэн чинь бүр ингээд по чи те энэ 7 хоногт хамгийн шилдэг байсан гэсэн зүм бэлгчнийхээ зургийг миний өмнө байгаа энэ цагаан тогтун дээр одоо тавина уу. Сорилгуудад баг зэрэг хангалтгүй ажилласан. За цаашид одоо энэ зүм бэлгийн тулаанд оролцох боломжгүй гэж бодож байгаа зүм бэлгтний зургийг миний өмнө байгаа энэ хар төгтөн дээр тавина уу. Энэ 7 хоногт хамгийн шилдгийн шилдгэн хэн байсан болов? Зүм бэлгийн тулаан Монгол шоу нэвтрүүлгийг орхих зүм бэлгтэн хэн болов гэдгийг та бүхэн утгахгүй мэдэх болно. Үдшиминд эрхэм зүүн бэлэгтнүүдэ. Бид энэ хүү танхимд цуглаад энэ 7 хоногт хамгийн хилдэг байсан зүүн бэлэгтнээ тодруулж мөн та бүхнээс өнөөдөр хэнэн энэ нэвтрүүлгийг орхих вэ гэдгийг мэддэхээр цуглаад байна. За миний гарт байгаа энэ хар цагаан дугтуг задлахаас өмнө би нэг хідэг хүний сэтгэгдлийг сонсомоор санагдаад байна. Зүүн бэлэгтэн Батсан гэл. Энэ 7 хоногийн сорилт танд ямар хөө санагдав? Өөрийнхөө биеэр юу ч хийж үзээгүй, ерөөс хамгийн анхдагч нь энэ нэвтрүүлэг болчихсон. Тэгээ нөө өөр ямар гарга барьлаа хийхээ одоо ерөөс өөрөө мэдэхгүй гэх надад хэцүү байл. Тэгээ өөрийнхөө ер нь чадлаар ер нь. Зүүн бэлэгтэн Эрдэнэ нутаас асууя. Энэ 7 хоногийн сорилт ямар хөө байв? Энэ 7 хоногийн сорилт бол их сонирхолтой байлаа миний хувьд. Тэр ялангуяа тэр нэг уран бүтээлчд бол бүр их сонирхолтой байлаа надад. Ингээд бүгдээрээ тогтууга задалцгаая. За алийн төрүүлж нээх үү? Та өхнөөс би асуучий. Цагаан хэрэгтэй. Өөрө харалгүйгээр нээчий. Та өхөн хамгийн ихлэд харна. Төмөр очрын алтан цэцэг. За, баярлалаа. Баяр хүргэе. Танд баяр хүргэе. Тэгээ таны сэтгэлийг сонсъё. Тэгэхээр өнөөдөр их баяртай байна. Цааш ч гэсэн би бас хичээх болно. Хар тогтуг нэх цаг мань боллоо. Таа юу? Гараа өргөд ахь. Харамсалтай байна үнэхээр. Баярмаа. Энэ зогсож байгаа зүүн бэлэгтнүүд бол бүгдээрээ манай хамгийн шилдэг зүүн бэлэгтүүд. Гэхдээ харамсалтай нь тулааны дүрм ёсоор хэн нэг нь 7 хоногт нэг зүүн бэлэгт нь нэвтрүүлгийг орхих ёстой байдаг гэдгийг та ойлгоорой. Таны сэтгэлийг сонсъё. За ямар ч байсан миний хувьд бол үнэхээр сонирхолтой айл байлаа. Тийм тэгээд үлдчихэж байгаа зүүн бэлэгчдтэй төвчээртэй байгаарэ гэж захий да. Танд их баярлаа баярмаа. За. За баярлаа. За баярлаа. За баярлаа. Амжилт. Хүмүүс юм байна бол
маш гоё хүмүүс орсон. Тэгэл аль болохоор өөрийгөө одоо тэр сөрөг энергийг эхлээд ямар байлаар нөхцөл байдлаа шилдэг 10 дээр хахад. Тэгэл дараа дараагийн тэмцээний дараа ингээл өөрийнхөө тэр нөгөө сөрөг байсан ингээл тиймэрхүү хардалт ихтэй тийм байсан байдлаа би ч нөрхөх юм байна. Хүмүүсийн харьцаа хоорондоо харьцаанаас шууд энэ байдлаа болий те. Би арай өөрөөр энэ тэмцээнд орох ёстой гэсэн тийм өөртөө шаардлага тавиад тэгж оролцож байгаа байдлууд надад аюул таалагдсан байхгүй. Анханасаа би бас тэгж оролцоосаа гэж бодож ирсэн. Тэгэд би өрсөлдөхгүй гэхээр та тэмцээнд орж байгаа яаж өрсөлдөхгүй ах ингээд. Гү тэгсэн мөртлөө өөртөө би өөрөө өөртөөгөө л өрсөлдөд байсан л да. Тий. Үзэгчтэй. Ингээд манай энэ хүү танхимд дараагийн 7 хоногт өрсөлдөх шилдэг 7 зүүн бэлэгтнүүд маань үлдлээ. Гэвтэгт нь араас нь ингээл илж байгаа юм шиг болตก. Энэ ямар охин бэ? Ингээл хаалгаар 3 хүн зэрэгтж ороод ах юм. Ата 3-ын тоо харагдаад. Аала тарага. Бос бомонтал холбоотой их асуудал гарч ирдэг. Чи миний үгийг сонсооч. Зөмбөлгийн тулаан Монгол нэвтрүүлэг бол шоу биш. Харин өөрснийгээ авиас чадвартай хэмээн тооцдог бодит хүмүүсийн оролцдог бодит туршилт. Тэд одоо долуулаа болсон. Харин дараа 7 хоногт тэдний нэг нь сорилыг орхих болно. Хэн шилдгээр шалгарч, хэн нэвтрүүлгээ өндөрлүүлэхийг бидний сонирхолтой сорилууд маань шийдэж өгдөг үлээ. Ингээд дараа 7 хоногт уулзцай, баяртай үзэгчтэй.